Одоо яг гişүүдийн бүгднгийнх нь хөндөд байгаа асуудал боёо. Одоо энэ аж ахуйн нэг жин орлогын албан тэтгэврийн хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль байгаа. Аа энэ дээр бол ерөнхий зарчмын нь бол дэмжиж байгаа. Аа гол нь энэ маань өөрө хэрэгжихтэй нэлээд олон зарчмын одоо үйл ойлголцоодыг бий болгохоор харагдаад байна л да. Аа жишээлх юм бол энэ 22-ын 5-ын 22 дээр ер нь бол бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалд нийцсэн импортыг орлох экспортыг дэмжих төсөл гэдэг ингээд тодорхой заагаад өгсөн маа. Сая Жавхлан сайд бас хэлж гин үзэл баримтлал тодорхой байгаа. Ямар төслүүд явах уу, яах вэ хүү гэдэг ерөнхийдөө баталсан байгаа штэ гэд хэлээдэн штэ. Тэрж байгаа тохиолдолд заавал тэр төслийн жагсаалтуудыг засгийн газар батлаадах шаардлага байгаа мó гэдэг нэг асуулт байгаа дээ. Энэ нь өөрөө бүтэд ямар асуултуудыг бий болгоод байна гэхээр засгийн газар тэр жагсаалтаа хизээ батлах юм. Тэр төсөл нь аж ахуйн нэгжүүдийнхээ нэршлэр байх юм уу? Тухайн боловсруулах үйлдвэр гэдэг салбарынхаа нэршлэр байх юм уу? Яг тэр жагсаалт яаж хизээ процесс явагдах гад байна гэдэг энэ өөрөө маш чухал асуудал болоод байна. Тэгэхгүй бол буцаад бүгдэнд нь адилхан тэгшхэн үйлчлэх ёстой 22-ын 5-ын 22 гэдэг заалт маань буцаагаад тэр нөгөө жагсаалтыг засгийн газраас батална гэдэг заалттайгаа зөрчилдөг гээд байгаа байхгүй юу. Тэгэхээр энийг нэг бол задгаа тавья, а эсвэл 22-ын 5-ын 22-то тэр давхар нөхцлөө суулгаж өгөх хэрэгтэй байна гэж хараад байна. За шиг шинэ асуултанд хариулъя. За тэг юу тантай санал хэлж байна. Одоо оруулаад ирсэн хууль тогтоолуудаа дэмжих хэсгээ шийтгээд сайжруулах юм уу да өрчлөөд л явчих. За тэр төсөл гэдэг чинь ингэж олох хэрэгтэй шүү. За ерөнхийн ингээд тэргуулагч хэллүүдэд ингээд тавьдсан байгаа бүс бүсээр нь тийм үү. За одоо тэгэхээр энэ чинь засгийн газар хэрэгжүүлнэ дээ тийм үү. Хэрэгжүүлэхийн тулд одоо эн чинь бүс бүр ялгаатай байгаа шүү дээ. Аялал жуулчлал хөдөө аж ахуй гэдэг эн чинь өөр мал аж ахуй газ тариалан бүс нутг өөр өөр байгаа. Тэгэхээр тэрийг одоо яг чиглэлийн яамдууд нь өөрсдөө нэгэ оруулж ирэх байхгүй засгийн газар дэрж чинь тэнд юу болох вэ гэхээр. За одоо аялал жуулчлал гэхээр одоо номын сайд за энэ бүс дээр ингээд бүтсэн үйл үзлээнд гарсан учраас одоо ийм бодлого хэрэгжнэ. Энэ манай салбарын чиглэлээр энд ийм ийм одоо үйлчлэгнүүд ингээд явах юм гээд. За туван сайд жишээ нь одоо юу гэдэг нь тэр одоо хүнд аж үйлдвэрийн бүс нь хаана яа, хөнгөн аж үйлдвэр нь хаана яа. Энийхээ өөрөө тэр одоо чиглэлийн дагуу тэр стандарт одоо тэр босгодоо оруулж ирнэ. Ингээд салбар салбараараа яамдууд өөрсдөө одоо чиглэлээр чиглэлүүдэд оруулж ирээд засгийн газар дээр нэгтгээд ингээд тэрнийхэн дагуу энэ дараагийн шатанд нь татвараар тэгвэл яаж дэмжих вэ, яах вэ, яаж хоорондоо кластерлах вэ гэдэг ийм зарчмаар явах байхгүй юу? А тэрнээс биш нэг компани нэр орж ирээл эсвэл яг нэртэй төсөл орж ирээл тэгж явахгүй шүү дээ. Тийм ийм байгаар явна. За тэгэд ямар ч гэсэн хэдүүлээ ажил хэсгээ шийдчихэд одоо гишүүдийн ярьж байгаа энэ асуудлуудыг ажил хэсэг дээр ярилцаад явах нь зөв бах уу хэдүүлээ ингээд хувийн сектор, баялаг бүтээгч нараа татварын бодлоор бүсчлээдч дэмжиж орон даяар одоо хэдүүлээ түүхийг экспортлтгоос үйлдвэрлэл рүүгээ эцсийн бүтээгдэхүүн одоо бүтээдэг болцгоё. Тий, өчигдөр байнгын хороогоор энэ хоёр татварын хуулийг хилцэхэд бас гишүүд дэмжээгүй нэг тийм буруу ойлголт бас гарсан гэж би ингэж бодод байгаа. Тэр боловсруулах үйлдвэрлэл чиглэсэн өндсөн хөрөнгийн зориултаа тоног төхөөрөмжийг татраас гайлас чөлөөлөл гэж байгаа асуудал шүү дээ. Их хурл тэгжил шийддэг. Тэр үйлдвэрлэлтэй боловсруулах үйлдвэртэй бай гэвэл бид нар энийг их хурл ингэж шийдэх ёстой. Тэр энд бол их хурлын одоо үндсэн эрхэд талдаж байгаа юм байхгүй. Их хурл бол одоо ийм төхөөрөмж, тийм төхөөрөмж байна гэдгийг их хурл яриад байвал энэ ч одоо сутгахгүй юм болно шүү дээ. Тэгм учраас угаасаа их хурлын түүхэндээ бид нар бол ийм зориултын ийм зүйлийг чөлөөлгөөд ингээл яачдаг. Зүгээр гишүүд жагсаалтыг одоо ингээд өөрсдөө батлая гэдэг байгаа учраас би яг энэ хуйлууд хилцгэсний дараа тэр аж ахуй нэгжийн орлогын албан татвараас чөлөөлж байгаа тэр бүтсэн хөгжлийн үзэл баримтд нийцсэн гэдэг бол нэлээд ерөнхий байгаа юм аа. Энийг бол харин одоо эргэж авч үзээд энийг нэлээд наривчилж өгөөд жагсаалтыг нь одоо яг их хурл баталтгал болъё. Манай шинэ гишүүд зав ихтэй байгаа. Тэгээд одоо их хурл баталтгал болъё гэдэг юм шиг үлээ. Тэрнээс бид төр түүхэндээ одоо ингэ жагсаалт максаалтыг бол баталтгуул байсан л та ер нь бол. Ерөнхийд нь ийм татварыг чөлөөлөйгээл шийдвэр гарчдаг. Тэр жагсаалтыг нь бол засгийн газар хийгээл явдаг байсан. Зүгээр гишүүд маань бол одоо их хурл дээр хийгээд байгаа юм шиг үлээ. Тийм учраас хилц хэсэг нь одоо санал хураалт явахаар хилцэх хэсгийн дэмжид тэгээх их хурл дээрээ татаал авъя. Ерөн зүгээр
үйлдвэрлэлийн чиглэлийн үйл ажиллагааг бид нар дэмжих ёстой гэвэл дэмжих ёстой. Халамж дэмждэг байж болохгүй Монголын төр. Халамж гээл тэгэхээр л нөгөө одоо улс төрийн санал авах нь бодгд юм уу дэмжиж дээдэг. Үйлдвэр гээд тэгэхээр л татгалзаад байдаг их хурл байж болохгүй шүү. Тийм учраас үйлдвэрлэлийг дэмжих юм хийж өгөхгүй бол болохгүй. А тэгэхгүй бол хятадын зах зээлтэй манай үйлдвэрлэгч нар өрсөлдөж чадахгүй. Бид нар импортын татвараар хамгаалах хэвээр. Тийм учраас энэ татварын асуудал дээр хөдөлж байгаа анхаарал таахгүй бол нэг жоохон буруу зөрүү ойлголт явчих шиг болно лээ. Өмнө бол имэл байсан. А одоо яг жагсаалтаа баталдах болё гэж байгаа бол баталж болно. Хөдөлж яг нэг батлал үзье. Гэхдээ үргэлж одоо жагсаалт ингээл гарахаар бид нар баталдах болно гэсэн үг шүү дээ. Хүн суртал нэмэгдэнэ. А тэр одоо татварын байгууллагаар явж байгаа аж ахуй нэгжүүдийн хүн суртал нэмэгдэнэ. Их хурл руу нөгөө шийдвэр нь гарах гэдэг шат амжилга нэмэгдэнэ. Ийм л зүйл болох юм байна. Тэгээ юу ч гэсэн хэдүүлээ хилцээд явъя. А тэгээ энэний шийдчихсэн дээр энэ бизнес эрхлэгч нартай энэ татрын асуудлыг.